За, Монгол Улсын ерөнхий прокурор Жаргал сайхан таныг дэмжиж байгаа. За, Монгол төрийн шудраг хар харцагны бодлогыг бас тээж яваа ийм зарчимч төрийн тушаа гэж үнэлж явдаг. Таныг ерөнхий прокуророор ажиллаж байх хугацаанд Монгол Улсын төрийн тэргүүний институт болон ерөнхий прокурор мөн парламентын хүрээнд нэг ажлыг бас хийчих юмсан гэсэн бодол тээж явдаг. Энийгээ ч гэсэн олон удаа бас илэрхийлж урд нь ярьж явсан. Сая бас манай гишүүд Эрдэнэ бол гишүүн сая хөндөж байна. За, Зандан шатар дарга бас сая байр суурь илэрхийллээ. Монгол Улсын төрийн тэргүүний институт прокурорын байгууллагын тогтолцоо, түүнд ажиллах хүмүүсийн шалгуур, хариуцлага тооцох асуудлууд зэрэг хүрээнд 2021 онд хийгдсэн шүүхийн шинтгэлийн зарчмын та төстэй байдлаар шинтгэл хийх ийм улс төрийн хүсэл эрмэлзэлтэй байгаад туйлын талархалтай хандж байна. За, энэ бол бид ганцхан ер нь аливаа нэг шинтгэлийг ярихаар хоёр хүчин зүйлээс зэрэг хамаардаг юм байна. Би бол одоо яг хуульж мэдэхгүй, гэхдээ 50 50% юм шиг байна. 50% нь бол хуулиас хамаардаг юм байна. 50% нь бол хүнээс хамаардаг юм байна. Сайн тогтолцоон дээр муу хүн ирвэл тэр тогтолцоог нураадаг юм байна. Сайн хүн ямар ч одоо сайн зүйлийг хийгээд муу хуулийн схем дээр бол бас ажиллах бололцоо их муу байдаг юм байна. Тийм учраас энэ хоёр маань бүрдэж байж сая бидний өссөн үр дүнд хүрдэг юм байна гэж ингэж харагдаж байгаа. Шүүхийн шинтгэлийг ярьж явах үед бид нэг зүйлийг хэлж байсан. Энэ бол шударга ёсны тогтолцооны 10%-ийг л бид шинжлэх гэж байгаамаа хууль эрх зүйн нь гэж. Яагаад ингэж ярьж исэн бэ гэхээр үндсэндээ шүүх маань өөрийнхөө итгэл үнэмшил сайн дураар хэргийг шийддэггүй байгууллага. Шүүхтэр тэр хэрэг учирлыг аваачиж байгаа этгээд бол ерөөсөө прокурор байгаа. Прокурорын цуглуулсан нотлох баримт хавтас тэргийн хүрээнд л шүүх шийддэг. Тэгээ нотлогдвол ялдаг, нотогдохгүй бол цагаатгадаг. Ийм л зарчимтай. Тийм учраас прокурор дээр ирж байгаа энэ хариуцлага бол нэн өндөр болж байна. За, бид одоо өнгөрсөн парламентын хамгийн сүүлийн хавар 24 оны 6 сард ялангуяа навлага албан тушаалын хэрэгүүдийг шүүх хуралдаануудыг нээлттэй ил тод байх хуулийг баталсан. За, энэ хүрээнд бол одоо Монгол Улсын дээд шүүх, ерөнхий прокурор бас манлайлаад шүүх хурлуудыг цахимаар шууд дамжуулдаг боллоо. За, энэ бол би их том үр дүн гэж бодож байгаа. Ард түмэн нийтээр одоо урд нь бол ингээд нэг тодорхой ингээд хэрэг хэвлэлээр хайдаг. Зориуд хүнийг гутаах гад. Тэгээ олон нийтийн дунд бүр гэмт хэрэгтэнгээ ойлголт өгж жагаад дараа нь тэрийг хонглоор чирдэг. За, тэгэнгүүт одоо бид нар ингээ нээлттэй болгосны үр дүнд юу харж байгаа нөхөр үнэхээр тэр хүн гэм буруутай байсан юм уу, гэм буруугүй байсан юм уу? Яг ямар одоо нотлох баримтын хүрээнд шүүх энэ асуудлыг тэр хүний гэм бурууг ярьж гинэ үү гэдгийг бүгдээрээ хамтдаа яг ижил мэдээлэл долгион дээр авч үзэх боломжтой болж. Энэ маань өөрөө хамгийн арчлалын шилэн байдлын тунгалаг сайн тал байгаа юм. Тийм учраас прокурорын одоо мөрдөн шалах ажиллагааны одоо дотоодод мөн энэ дотоод арчлалыг бэхжүүлэх, хариуцлагыг сайжруулах хүрээнд одоо хамтарч ажиллах чиглэл дээр одоо Зандан шатар дарга маань ямар бодол саналтай байна вэ гэсэн асуулт. За, хариулт өгье. Ажлын хэсгийн 9 дугаар микрофон. За, ажлын хэсгийн 10 дугаар микрофон. За, 2019 оны үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн дагуу шүүхийн цахилгаан ороо шүүхийн ерөнхий зөвлөлийн ер нь шүүхийн бас тодорхой шинжилүүд ор шүүхийн шинжилгээний тухай хууль багц хуулиуд батлагдаж бас хэрэгжиж явж байгаа шүүхийн шинжил мэдээж үр дүн нь бол тодорхой хугацааны дараа гарч хуулийн хэрэгжилтийг улсын их хурл хэн цэгнээд аль нь болж байгаа, аль нь болохгүй байгаагаа хянж дүгнж үзээд улам боловсронгуй болгоод явах бах. Энд бол тодорхой том агс дэвшлүүд гарсан. Өнөөдөр илт мэдрэгдэж байгаа олон үр дүнгууд бий. За тэгээд 50% хунаас 50% хуулиас хамаарч байна гэж энэ ер нь бас ер нь шүүхийн шинжилгээ ажил бол 10% таа явж байгаа гэж бас өчтөр байнгын орон дээр яригдж байсан. Тэгэхээр энэ шүүхийн шүүх эрх мэдлийн бүрэлдэхүүн болох болсон прокурорын шинжилгээ асуудал бол бас миний хэлсэнчлэн тэр прокурорын мөрдөнгөөс ахуулаад хүний эрхийг хамгаалах гол институцийн хувьд прокурорын хуулийн шинжилгээг бол хууль тогтоох байгууллага улсын их хурлын гишүүд манлайлж хэрэгжүүлэх байх. Энтэй бас прокурорын ерөнхийлөгчийн тамгын газар хамтран ажиллаж энэ шинжилгээг хэрэгжүүлэх за мөн шүүхийн хуулийнхаа хэрэгжилтийг ч гэсэн эргэж хянаж үзэж аль нь болж байна, аль нь болохгүй байна, улам босронгуй болох талаар одоо шүүх эрх мэдлийг шударга ёсыг тогтооход хууль дээдлэх зарчмыг тууштай мөрөгжүүлэхэд шүүх эрх мэдлийн шинжил заашгүй чухал. Ийм учраас Батмөр гишүүний Батмөрийн инх хоёр гишүүний энэ гарч байгаа санаачлагуудтай бол санал нэг байна. Ер нь бол энэ үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт энэ шинэчлэлүүдийн үр дүнд илүү их авилгалтай тэмцээд илүү олон хэрэг илрүүлээд илүү олон хэрэг шүүх рүү шилжээл байгаа учраас энэ авилгал нэмэгдсэн юм шиг харж байгаа болохоос биш далд байгаа юмнуудыг л бүгдийг нийл болгосон шинжлэлийн үр дүнд бол тодорхой үр дүнд гарсан. Тухайлбал одоо ерөнхий прокурор чигтэр танилцуулснаар 4.8 их 80 төгрөгийн хохирлыг барагдуулж шүүгч хилжүүлсэн хэргийн тоо хэдэн 10 дахин нэмэгдэж ер нь энэ шударга шүүхийн байгууллага шинжилгээ ажлуудын тодорхой үр дүн гарч байгаа бодит хэмжүүрээр бас хэмжиж болох байх. Цаашдаа улам сайжруулах энэ сахилга хариуцлагыг сайжруулах чиглэлээр энэ өөрчлөлт шинжилэлт бол одоо ялангуяа үндсэн хуулийн гол байгууллага институцийн хувьд хэрэгжих ёстой гэсэн саналуудаа санал нэг байна. За, Хишиг Тэмбэрлийн Тэмүүжин гишүүн асуулт асууя.